Өдрийн мэнд хүргэе үзэгчдээ City Channel телевиз үндэсний үйлдвэрлэлээ дэмжин ажиллаж, за Монгол хүний оюун ухаан хөлс хөдөлмөр шин гэсэн бараа бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэнд танилцуулсаар байна. За, энэ удаад бид 6 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж буй Мон Арц компани дээр ирээд байна. За, Мон Арц компанийн хамт олон маань ганга, аргал, арц зэргийг одоо хэрэглэхэд хялбар, шахмал хэлбэрт оруулан үйлдвэрлэж байгаа юм байна. Ингээд бүгдээрээ хамтдаа Мон Арц компани бүтээгдэхүүнүүдтэй танилцацгаая. Мон Арц компани нь 2010 онд байгуулагдсан бөгөөд хөх аргал, арц, ганга зэрэг бүтээгдэхүүнийг шахмал хэлбэртэй болгон Монгол улсын оюуны өмчийн газраар хамгаалагдсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Монгол орны үржил шимт байгалийн үнэрт ургамлууд болох арц, ганга болоод нүүдэлчин ард түмний өв уламжлалыг өөртөө шингээсэн хөх аргал зэргийг цэвэр байгалийн аргаар боловсруулж шахмал хэлбэрт оруулж өгснөөр хэрэглэхэд хялбар, хаягдалгүй бүрэн ашиглагдах боломжтой болсон. Отгон тэнгэр хайрхны арцны шахмал, Хангайн бүсийн хээрийн хөх аргал, тал хээрийн бүсэд тархсан шахмал ганга зэрэг нь нэг хайрцагндаа 20 ширхэг шахмалаар савлагдсан бөгөөд зориултын суурь дагалдана. Нэг ширхэг шахмалын угих хугацаа 18 минут. Арц, ганга, аргал зэргийг шашны зан үйлд өргөнөөр хэрэглэдэг бөгөөд өрөө тасалгаандаа уугиулж хэрэглэснээр агаар дахь ням бактерийг 70% ариутгаж, таагүй үнэрийг арилгаж, тасалгааны чийг мөөгөнцрийг дарж, сөрөг энергийг арилгахаас гадна үнэр нь анагаах нөлөө үзүүлдэг. Мон Арц компани нь шахмал бүтээгдэхүүний ач тусыг олон нийтэд таниулах, нүүдэлчин ард түмнийхээ өв уламжлалыг хадгалан үлдэх, цаашлаад цэвэр байгалийн гаралтай шахмал бүтээгдэхүүнээрээ импортын бараа бүтээгдэхүүнийг орлон тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж, гадаадын зах зээл рүү өргөжин тэлэх зорилгыг баримтлан ажиллаж байна. Манай компани нь шахмал, арц, ганга, аргал зэргийг үйлдвэрлэхээс гадна 170 г отгон тэнгэр хайрхны нунтаг арцыг савласан ариун санг таны хэрэгцээнд зориулан шинээр үйлдвэрлэж эхэллээ. Та Мон Арц компани бүтээгдэхүүнүүдийг бүх супермаркетууд болон худалдааны төвүүдээс авах боломжтой бөгөөд хамтран ажиллахыг хүсвэл 89 27 07 62 дугаарын утас руу холбогдоно. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж хамтран ажилладаг City Channel телевиз энэ удаагийнхаа нэвтрүүлгээр Мон Арц компани 100% органик байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг онцлон та бүхэнд танилцууллаа.